Сайн байцгаана уу? Би Ховд аймгийн Алтай суманд байна. Энэ бол влог 17. Ховд аймгийн Алтай сумын төв. Тэгэхээр би энэ Алтай сум ерөнхий боловсролын сургууль миний өвөөгийн нэрэмжит болсон учраас үйл ажиллагаанд нь оролцох үүрэгтэй энд ирсэн байгаа. Тэгээд ажилгүй завсар цагаар би энэ сумын төв, энэ одоо зүгийн хувьд бол нэг урд талд болтой урд талд байгаа энэ сумын төв лүү нь явж үзнэ. Тэгээд эргэн тойрон ингээд зөндөө уулс байна. Энэ хойлж гэсэн уулс байна. Салхитай байна. Аймар салхитай байна. Тийм учраас өнөөдөр бол дрон нисгэх боломжгүй. Салхигүй өдөр дрон нисгэнэ. Яг сумын төв дээгүүр энэ ерөнхий боловсролын сургуулиа ч гэсэн дроноор бичих төлөвлөгөөтэй байгаа. За, ийш явах юм байна. Хас банк нэг карт ажилладаг л байгаасай. Ямар ч байсан Mobicom Mobitel-ийг олох хэрэгтэй байна. За, энд яг ерөнхий боловсролын сургууль нь харагдаж байна. Яг сургуулийнхаа хойно бол энэ Хөрс, Петровис, тэгээд MT Clonk гээд гурван бензин түгээх газар байгаа юм байна. А хажуу талд бол энэ нэг хэдхэн 3 4 байшин, тэгээд энэ талдаа гэр хороол байна. Ийшээгээ байшин, тэг хотын төв байгаа хаа. Би өнөөдөр Mobicom Unitel рүү орж сүлжээ асуухгүй бол миний утасны сүлжээ барихгүй байгаа. За, явцгаая. Үхэхээр явж байна. Хааш явж байгаа юм бол? Зам гарч байна. Баяртай. Сая тэр эмээгээс асуусан чинь юу Mobicom Unitel-ийн салбар байхгүй гэж шүү дээ. Одоо буцаж яваад дэлгүүрээс л Mobicom-ийн нэг жиг авахаас одоо сүлжээ ч яах вэ? Сүлжээгүй л юм байна л даа. За, тэгээд ер нь бол одоо тэгээд тэр зам ингээд дууслаа. Тэгээд тэрнээс хойш ер нь бол юм байхгүй тал тэрүүгээр ирж байсан. Ийшээ ингээд гэрүүд байна. Өрхүүд. Ийшээ ч гэсэн өрхүүд байна. За, буцъя даа. Одоо харин тун удахгүй дэлгүүр лөө орох болно. За, тэр сургууль бол тэнд харагдаж байна, шар цагаантай. А энэ яг голд байгаа бол дотор бай, тэнд байрлаж байгаа. Соёлын төв нь хойноо байдаг сургуулийнхаа. Тэгээд одоо миний очиж байгаа Mobicom Unitel одоо хаана байгаа юм бэ? Сумын төв нь яг хаана юм бол? Тодорхой газрын зураг алга даа. Чаавас. Энэ одоо селфиний яг энэ хэсэг нь хугарчлаа штэ. Энэ pat гэдэг нэг үгнийх нь э үсгээр хугарчлаа чаавас. Одоо энэ ингээд хөдөлдөг болчлоо штэ. Энэ одоо яг сугарна цуннаа яг. Чаавас уун энийг чи би яг андуудаас. 25 мянгаар авсан шүү дээ. 25 мянгаыг 23 мянга болгож хямдруулсан. Чаавасаа. Одоо гараараа л барьж авахаас. Хас банк биш. Mobicom Unitel хаана байна? За, ямар ч байсан энэ карт уншдаг. Mobicom-ыг нэгж авах боломжтой дэлгүүр оллоо. Өө, энэ чуулаа татсан шүү дээ. Энд хувцас зардаг юм байна. А бас гутал зардаг юм байна. Энэ мод нь нэг дээр үеийн кинон дээр гардаг мод шүү дээ. Дээрээс нь шараар буцсан. Хүнд хэрэгтэй бүх юмнууд л байна. Хөрөгчөнд нь морооч юм байна. Ундаа хяамч байна. Энүүгээр гурил боов нууц байна. Гутлнууд, өмд, цамц бүх зүйл байгаа юм байна даа. За, би бол 5000-ын Mobicom нэгж тэгээд тэрийг авах хэрэгтэй. За, ямар ч байсан Mobicom-ийнхаа нэгжээ авчлаа. За, одоо аялал дууслаа. Баяртай. Үнийн хувьд паприка чипс яг 4000 байдаг. Тэгсэн чинь 5500 гэж байна. За, өөр чинь энэ тофифе чинь нэг 4000 хэдсэн байдаг. Тэгсэн чинь 6000 байна. Аа, өөр чинь одоо энэ хүслийн он тавиад 1500 байна. Хотод нэг 1200, 1300, 1400, 1500 байдаг. Ундааны үнэ бол төстэй байна. Код. За гэж. За, баярлалаа.